За манай улс төрөл шатхан эрчим хүч хүн сүдэй аж ахуйн бордоо гэдэг стратегийн шинжтэй бараа бүтээгдэхүүний хувьд Оросын албаны улсаас өндөр хамааралтай байна. Тухайлбал та бидний өдөр тутмын хэрэглээ олсон шатхан төршний импортын 92% зөвхөн Оросын албаны улсаас авч байна. За тэгвэл сүүлийн жил гарын хугацаанд Оросын албаны улсын Украинтай үүсгээд байгаа дайн, за мөн өнгөрсөн жилүүдэд тус улсын дотоодод өрнсөн үйл явдал нь Монгол улс стратегийн шинжтэй бараа бүтээгдэхүүний хувьд Оросын албаны улсаас хит хараат байдлаа буруулан эх үүсвэрийн төрөлж үйлж олон нийлүүлэгчтэй болох шаардлагатайг сануулсан дохиолсоор байна. Тэр шатхуун төс эрчим хүчээр стратегийн бүтээгдэхүүний хувьд бол Монгол улс Оросын албаны улсаас шууд хамааралтай. Тэр утгаараа Оросын албаны улсад ойрын өдрүүдэд өрнсөн үйл явдал манай улсад шууд нөлөөлөхөөр байна. За үзэгч та бүхэн хамтдаа Монгол хүн бүрт бидний өдөр тутмын амьдралд одоо маш хэрэгтэй байдаг нефтийн бүтээгдэхүүний импортын мэдээллийг харуулж байна. За ер нь Монгол улсын шатхуун төс дизелгээд энэ төрлийн бүтээгдэхүүний хаанаас илүү худалдаа авдаг вэ гэдэг үзүүлэлтийг аваад үзэх юм бол бараг 90 гаруй хувь буюу 92% бол хойд хөрш Оросын албаны улсаас авдаг нь харагдаж байна. За үүнээс гадна Хятад, за мөн одоо Солонгос гэх мэт Герман гэх мэт улсаас бусад төрлийн одоо шатхуун төсний материалыг авдаг. Дийлэнхийг нь бол Оросын албаноос авдаг нь бол харагдаж байна. Тэгэхээр яг энэ төрлийн бүтээгдэхүүний хувьд хэ бол бид шууд хамааралтай А92-ийн хувьд ч тэр 80-ийн хувьд ч тэр за онгоцны төсөлд бүх төрлийн дизель бүтээгдэхүүний хувьд хэм бол дийлэнхүү нь бол Оросын албаны улсаас авч байгаа нь харагдаж байна. За мөн үүнээс гадна эрчим хүч гэд маш чухал бүтээгдэхүүн байдаг. Эдийн засаг, нийгмийн өндөр ач холбогдолтой энэ бүтээгдэхүүнийг ч гэсэн Монгол улс бол баггүй хэмжээний одоо импортыг бол гаднаас хийдгээ. За энэ үзүүлэлтийг аваад үзэх юм бол хоёр хөрш бол том жин дарддаг. Ялангуяа Оросын албаны улс гэхэд бол 2020 одоо 2 оны байдлаар бол нийт эрчим хүчний импортын одоо 28% нь бол Оросын албаны улсаас авсан нь бол харагдаж байна. Тэгэхээр энэ гол гол бүтээгдэхүүний үед эдийн засгийн аж үйлдвэрийн хөгжлийн орц болдгийн бүтээгдэхүүнүүд бол Орос маш жин дарддаг нь гол нь тоглогч болдгоноос эндээс харагдаж байна. За өнгөрсөн онд Монгол улс Оросын албаны улсаас 2.6 тэрбум Америк долларын худалдаа бол хийсэн байна. Импорт талдаа авах үүсэх юм бол за ер нь бид юу авдаг вэ? За өмнө нь дурдсанчлан эрчим хүч одоо энэ шатхуун дизелээс гадна өөр бид Оросоос юу авдаг вэ гэдгийг ингээд авч үзье. Тэгэхээр яа харахгүй нийт импортынх нь бараг 60% нь бол нефтийн бүтээгдэхүүн бүрдүүлж байгаа. За үүнээс гадна та бүхэн харж байгаа төмөрлөгийн бүтээгдэхүүн, за хөдөө аж ахуйн салбарын гол орц бордоонуудыг авдаг. За мөн одоо вагон гэх мэт ийм бүтээгдэхүүнүүдийг бол Оросын албаны улсаас голлон авдаг нь бол харагдаж байна. За мөн үүнээс гадна Монгол улс Оросын албаны улсаас хүнсний бүтээгдэхүүн авдаг, жимс жимсхнийг авдаг. За мөн одоо чихэр шоколад гэх мэт бүтээгдэхүүнийг авдаг. Тэгэхээр Оросоос авдаг одоо хүнсний бүтээгдэхүүний үзүүлэлтийг үзэж та бүхэнд харуулж байна. Ер нь бол та бүхэн харж байгаа хин мөнгөн дүнгийн харангуут нэлээн өндөр үнийн дүн бүхий юм одоо худалдаа авалтуудыг бол Монгол улсаас хийсэн нь харагдаж байна. За та бүхэн зөвхөн одоо чихэр шоколад, какао агуулсан бүтээгдэхүүн болон гурлан бүтээгдэхүүн гэдээ энэ хоёр бүтээгдэхүүний бичээн чихэр шоколадтай холбоотой Оросын албаны улсаас авдаг. Импорт талыг нь аваад үзэх юм бол бараг 60 гаруй сая Америк долларыг давж гин. Тэгэхээр хүнсний салбарт Оросын албаны улс бол яхаа арахгүй бас гол нийлүүлэгч болох нь эндээс харагдаж байна. Тэгэхээр хоёр улсын гадаад худалдааг ерөнхийдөө аваад үзэх юм бол бас их сонирхолтой дүр зураг харагданаа. За яг одоо энэ үзүүлэлтээс харахад бол импорт буюу бидний гадаадаас худалдан авдаг энэ тал дээр бол Оросын албаны улс маш том жин дарддаг. Өөрөөр хэлбэл хятадын дараа орох хэмжээний одоо ийм том улс болох нь харагддаг. Тэгэхээр бидний гадагшаа гаргадаг мөнгөн урсгал тал дээр наад үзэх юм бол өмнө нь хэлсэнчлэн одоо Монгол улсын Оросын албаны улсаас авсан гадаад худалдаа нь ойролцоогоор 2.6 тэрбум Америк доллар. За энийг ингээд жижиглээд инженеэр ойлгомжтой байдлаар тайлбарлаад үзэх юм бол Монгол улс гадагшаа худалдаа хийхээр урсгаж байгаа 10 Америк доллар тутмын 3-ыг нь Орос руу гаргадаг болох нь энэ үзүүлэлтээс бол харагданаа. За харин нөгөө тал бидний гадагшаа гаргадаг худалдаа талыг аваад үзье. Өөрөөр хэлбэл экспорт талыг аваад үзэнгүүт Орос бол импорт тал дээр бол 30% бүрт эзэлдэг. За экспорт тал дээр бол 30% эзэлдэггүй маш одоо бага жин дарддаг. Тэгэхээр Монгол улсын гадаад улстай хийсэн нийт экспортын 1 хүрэхгүй хувь ойролцох юм бол 0.7% нь бол Оросын албаны улстай хийсэн одоо экспорт тал дээр л эзэлдэг. Ийм худалдаа бүрдүүлдэг нь бол харагдаж байна. Өөрөөр хэлбэл бидний гадагшаа одоо гаргадаг экспорт нь Оросын албаны улстай хийсэн экспорт тал нь импорт талтай харьцуулахад 28 дахин бага байгаа гэсэн ийм үзүүлэлтийг үзэж та бүхэн харах боломжтой. Өөрөөр хэлбэл 2.6 тэрбум Америк долларын импортыг бол Оросод хийдэг. За эргээд Оросоосоо хэр хэмжээний валютыг гадаад худалдааны нэрээр олдсон бэ гэх юм бол ойролцоогоор 93 сая Америк долларын орлогыг бол олдсон нь эндээс харагдаж байна.
За Монгол улсын хувьд хэм бол Орос улбооны усад баг хэмжээний одоо мах махан бүтээгдэхүүнийг бол экспортлт нэмэн за мөн хайлуур жоншны экспорт хийдэг. За мөн үүнээс гадна Монгол улсын бас нэг гол одоо уулуурхаан бус салбарын бүтээгдэхүүн болох ноос ноолуурын бүтээгдэхүүн зэрэг баг хэмжээний ийм экспортыг бол Орос улбооны усад хийдэг байна. Тэгэхээр үзэгч та бүхэн Оростой хийж байгаа худалдаа талыг аваад үзэнгүүт бид яхаа харахгүй гол гол бүтээгдэхүүнүүд дээр Орос улбооны усаас хамааралтай байгаа нь харагдаж байна. Шатхуун төш, эрчим хүч. За дээрэс нь зарим хүнсний бүтээгдэхүүний үед ч гэсэн өндөр хамааралтай байна. Тэгэхээр энэ хамаарлыг бас арилгах өөрөөр хэлэх юм бол нэг одоо төрлийн бүтээгдэхүүний үед маш олон их усүрээс авдаг бах. Энэ алхам руугаа Монгол улс шилжих ин шаардлага харагдаж байна. Дээрэс нь Орос улбооны усад өрнөж байгаа энэ тодорхой бус үйл явдал нь манай зөвхөн худалдаанаас гадна бусад төрлийн нөлөөг зөвлөхөөр байна. Монгол улсад Орос улбооны улстай бараг 10 гаруй бомбор хиллэж энэ бомбууд нь ажилддаг. Тэгэхээр хэрэв Орос улбооны улсад ямар нэг тодорхойгүй нөхцөл байдал үүсэх юм бол за дотоодын зөрчил нь улам нэмэгдэх юм бол энэ тээвэрлэлтийн асуудал ч гэсэн хүндрэх одоо нөхцөл эрсдэл хүлээж байна. Тэгэхээр өнгөрсөн өдрүүдэд Орос улбааны улсад болсон үйл явдалтай холбоотойгоор ер нь энэ улс өөрөө Монгол улсад худалдааны хувьд эдийн засгийн хувьд хэр нөлөөтэй хэр жин дарддгийг үзэж та бүхэнд хүргэлээ. Одоо таварын зах зээл, олон улсын зах зээлийн мэдээллийг хүргэе. Тэгэхээр Орос бол ер нь өөрөө дэлхийн тавар энэ хөрөнгө оруулалтын зах зээл дээр бас баггүй жин дарддаг тоглогч. Ялангуяа зарим төрлийн тавар дээр тухайлхан бол эрчим хүчний гол түүхий хэдүүд, газрын тос, байгалийн хий, за мөн хөдөө аж ахуйн түүхий хэдүүд байгаа. Улаан бууда. Дээрэс нь бусад төрлийн нүүрс, за мөн никел гихмэд энэ төрлийн түүхий хэдийн бол дэлхийн хамгийн том нийлүүлэгч орнуудын нэгэ. Тэгэхээр Оросд нөхцөл байдал хурцсантай холбоотойгоор энэ төрлийн зах зээлийн түүхий хэдийн зах зээлийн ханш ч гэсэн дэ нэлийн савлах энэ хандлага харагдлаа. Та бүхэнд олон улсын таварын зах зээл тэр дундаа газрын тосны ханшийн мэдээллийг хүргэе. За брэнд болон VTI төрлийн газрын тосны ханш бол энэ одоо нөхцөл байдалтай холбоотойгоор даваа гарагт өссөн дүр зурагтай байлаа. Тэгэхээр энэ хоёр төрлийн газрын тосны ханш нь бол тус бүрдээ нэг хуваар өссөн ингэснээр 70 ам долларыг тус бүрдээ даваад байгаа. Энэ хандлага бол харагдаж байна. Өөрөөр хэлэх юм бол таварын зах зээлийн гол түүхий хэдүүд болох газрын тос, эрчим хүчний түүхий хэдүүдийн ханш бол өсөх хандлагатай байлаа. За мөн өвнөөс гадна Оросын өөрийнх нь мөнгөн тэмцэгтийн ханш бас баггүй хэмжээгээр унлаа. Ер нь бол энэ дайнтай холбоотойгоор Оросын одоо рублийн ханш бол буур хандлагатай байгаа. Тэгэхээр жилийн үзүүлэлтийг үзэж та бүхэн харж байгаа нь ерөнхийдөө ингэж харж байгаа хта энэ мөрийгаас буур хандлага бол харагдсан. За даваа гарагт ч гэсэн ялгаагүй Оросын одоо рубль бол буурлаа. За 2022 оны оргил үетэй харьцуулахад ам доллартай харьцах рублийн ханш бол бараг 60 гаруй хуваар бол сулраад байгаа. Тэгээд рублийн үед хэм бол хөгжиж байгаа орнууд дотор хамгийн муу гүйцэтгэлт өөрөөр хэлбэл хамгийн одоо огцом солирсон валютад тооцогдож байгаа. За мөн нэг рублийн үед хэм бол 0.12 ам доллартай тэнцэж байгаа. Энэ дүр зураг бол ажиглагдаж байна. За мөн үүнээс гадна Оросын өөрийнх нь макро эдийн засгийн байдал ер нь эдийн засгийн эрүүл мэнд бол сайнгүй байгаа. Үзэгч та бүхэн бас олон улсын мэдээллүүдээс авч байгаа. Тухайлх юм бол одоо Орос улбооны улсын дотоодын нийт бүтээгдэхүүн бол өнгөрсөн одоо улирал буюу энэ оны 1-р улирлын байдлаар 2.2 хувиар бол агшаад байгаа. За мөн одоо төсөв санхүүгийн байдал ч гэсэн нэлээд хүнд байгаа. Тэгэхээр Орос улбооны улсын төсвийн нөхцөл байдал бол энэ оны ихний улирлын байдлаар 2.4 их найд рублийн алдагдaltaй ажилласан гэдгийг бол сангийн амнаас нь мэдгдсэн. Цаашдаа энэ алдагдлын хэмжээ бол нэмэгдэх төлөв бол ажиглагдаж байна. Тэгэхээр үүнд нөлөөлж байгаа гол хүчин зүйл бол яхааргүй дайны өртөг зардал нэмэгдэж байгаа. За мөн үүнээс гадна энэ барууны орнууд олон улс за мөн олон улсын байгууллагуудын Орос улбооны улсын эсрэг тавьж байгаа энэ хориг арга хэмжээнүүд бол нөлөөлж байгаа. Тэгэхээр өнгөрсөн одоо 7 хоногт ихэд бол Европын холбоо Оросын эсрэг тавьсан эдийн засгийн хоригоо дахиад чангатгасан ахад одоо их хэмжээний олон тооны бол хоригийг тавьсан байгаа. Өнгөрсөн өдрүүдэд бол Европын холбооны зүгээс Орос улбооны улсын эсрэг 11-р удаагийн эдийн засгийн багц хориг арга хэмжээ одоо авха мэдэгдээд баасан гарагт бол үнийг зарласан. За ингэснээр Орос улбооны улс бол дэлхий дээр байгаа эдийн засгийн хамгийн олон хориг арга хэмжээд өртөөд байгаа ийм улсад бол бичигдэж байна. Тэгэхээр энэ Орос улбооны улсын гол гол салбаруудад тавьж байгаа эдийн засгийн арга хэмжээнүүд нь бол яг харахгүй Оросын эдийн засгийн хүчийг бол сулруулах хандлага ажиглагдаж байна. Ялангуяа Оросын улбооны улсын цохилох зүрхэн болдог хамгийн том орлогыг нь авчирдаг нь эрчим хүчний түүхийн экспортод нь хориг тавиад байгаа нь бол Оросын эдийн засагт маш их одоо хүчтэй цохилт өгж байгаа энэ дүр зураг бол харагдаж байна. Тэр сүүлийн өдрүүдэд олон улсын шинжээчдийн зүгээс Орос улбооны улсыг дараагийн Венесуэл гэж үтж тодорхойлж байна. Тэгэхээр Лив, Венесуэл зэрэг улсуудад бол яа харахгүй бас энэ дотоодын зөрчил, тэмцэлэн за цаашлаад энэ геополитикийн асуудал ер нь энэ зөрчилтэй холбоотой асуудал нь бас эдийн засгийн тохиолд өгсөн ялангуяа эрчим хүчний түүхий эдийн салбар, газрын тосны экспортод нь цохилт өссөн тохиолдолд энэ улсын эдийн засаг нийгмийн байдал бол хүндэрсэн. Нилээн одоо
хуцтмал байдалд орсон. Тэгэхээр яг ийм жишээгээр Орос улбааны усач гэсэн яг ийм замаар явна. Цаашдаа энэ улсын эдийн засгийн нийгмийн дотоодын нөхцөл байдал нь улам хүндэрнэ гэсэн ийм таамгийг, ийм анхааруулгуудыг олон улсын шинжээчд өгч байна.